та бүхэндийн өдрийн мэндийг хүргэе. За, энэ хүүхдийн төлөө сангийн зарцуулалт нь одоо үндсэн хоёр зүйл зарцуулагдах юм байна гэж энэ төсөл нь орж ирсэн. Тэгээд энэ хүүхд зориулсан боловсролын чиглэлийн бүртээн байгуулалтыг дэмжин гэсэн байна. Тэгэхээр мэдээж энэ сургууль цэцэрлэг болон амралт чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлэх одоо энэ амралт үйлчилгээ саялын байгууламжуудад байрхан чухал боловчиг доторх үйлчилгээ бас одоо чанартай байх нь чухал гэж би бодоод байгаа юм л та. Тэгэхээр энэ сангийн зарцуулалтаа зөвхөн бүтээн байгуулалт гэж оруулахгүйгээр нэмээд одоо багшийн хөгжүүлэх бэлтгэх контент одоо жүжигч юм уу те тэр соёон гэгэрлийн чиглэлийн контентууд бэлтгэх зүйл бас зарцуулж болохгүй мүү гэсэн эхний асуулт байна. За, хоёрт нь энэ зарцуултыг одоо хянахад тусгай жуурам засгийн газар батлнаа гэсэн байна л да. Тэгэхээр яг энэ хяналтыг яг аль байгууллага хэрхэн тавих вэ гэдэг урьдчилсан та бүхэн төсөөлөл төлөвлөж байгаа зүйл байна уу гэсэн дараагийн асуулт байна. За, тэгээд сүүлд нь хэлэхэд энэ жаргалгаа гэхүү сая бас саран гис сайд маань хэлсэн энэ асуултыг бол манай эмэгтэй гэхүүд ярилцсан дэмжиж байгаа ирчүүдээс сая нэг дэмжиж чээ гэж уриалтнаа. Тэгээд ерөнхийдөө энэ дээр бол сая Хүрлбаатар гишүүний байр суурь ойлгоод дэмжигдэх юм байна гэд бодлоо. За, баярлалаа. За, Хүрлбаатар сайд Шөмбөд Хүрл Батар гишүүн. Баян гарын дэх асуулт. За, Ундрын гишүүн асуултанд хариулъя. Ер нь энэ Монгол улсын төсөв дотор бол яг хүүхдтэй холбоотой олон зардлууд бас хулжилэгдэж орж явдаг. За, ялангуяа тэр боловсролын чиглэлтэй, за хүмүүжлэлтэй холбоотой контентууд, мөн одоо үнтэй холбоотой бол боловсрол олгох ажил бол боловсролынхаа сайтын багс дотор бол нилээд ороод явцсан байдаг. А хүүхдийн хөгжилтэй холбоотой, хүүхдийн эрх хамгаалалтаа, хүүхдийг хамгаалалтаа, хүүхдийн асаргаа, хүүхдийн одоо нийгмийн асуудлыг шийдэхтэй холбоотой олон асуудлуудыг бол нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайдын багс дотор нь мөнгөний суулгаа авцсан байдаг. Тэгэхээр энэ засгийн газрын тусгай сангийн зориулт нь бол маш тодорхой цөөхөн зүйл дээр одоо төвлөрч явбал илүү үр дүнтэй байдаг. А тодорхой хэмжээний одоо мөнгө тавьчаад хэтэрхий олон зорилт тавиад тэрүүгээ шийдэх гэж оролдох юм бол энэ сан бол өөрөө самжилтанд хүрдгүү байдаг юм а. Тийм учраас засгийн газрын зүгээс одоо хоёр одоо зорилтаар энэ сангийн хөрөнгийг одоо зарцуулах гэдэг байдлаар оруулж ирсэн. Нэгдүгээр нь хүүхдтэй холбоотой бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлуудыг энэ сангаас хий. А дээр нь дурамшууллын асуудлыг оруулъя гэсэн. Харин сая төрүн жаргалмаа гишүүний одоо гаргасан санал бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн одоо төв дэлхий одоо томоохон уралдаан тэмцээнд оролцох зардал урамшууллыг энэ сангаас гаргая гэдэг нэг зорилтыг нэмж байгаа юм л зүйл байгаа. Тэгэхээр засгийн газрын сангийн зорилт нь маш тодорхой цөөхөн зүйлдер төвлөрч явах нь илүү оновчтой болов уу гэж байн гороны гишүүд үтсэн үзэж санал өгсөн баха гэж бодож байна. Гэшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.